За, эхэлж байна. За, та авч түн эндээс нэг хянатах дуу мөн яаж байна. Яаж ийм үү, хийж ийм хараадах яа. За, эхлэх үү. Эхэлсэн байгаа шүү дээ, тий. За, сайн байцгаана уу? Бүгдэнд нь энэ өдрийн оройн мэнд хүргэе. За, бид нар өнөөдөр бас нэг сайхан өдөр одоо манай энэ Grand Systems компани за iPhone 17 утас хожсон. Энэ сайхан өдөр одоо ингээ бас нэг азтай, яндаатай ийм сайхан өдөр таарсан учраас бас энэ сайхан өдрийн мэндийг дахин хүргье. Тэгээд бүгдээрээ Ланд 300-аа live т бэлэн болсон байна. За, бид нар бас өнөөдөр та бүхэнд бас сайн үзүүлэхээр Ландаа ингээд нэлээн чөлөөтэй газар гаргаж ирээ тавьчлаа. Сайхан одоо ингээд буугаад үзүүлнэ. Урдаас нь хойноос нь те. Урд нь хос зай талбай бас арай бага байсан юм аа. Тэгээ өнөөдөр сайхан чөлөөтэй гаргаж ирсэн байна. За, тэгээ бас манайх өнөөдөр бас шинэ хөтлөгчтэй болсон байгаа. Тэгээ шинэ хөтлөгчөө та бүхэн танилцуулъя. За, мэд өөрийгөө танилцуулж. За. За, сайн байцгаана уу, Монгол түмэн минь ээ. Бүгдээрээ сайн байцгаана уу. Энэ сайхан одоо дашны балжинан давхцсан гайхалтай сайхан энэхүү оройн мэндийг та бүхэндээ хүргье. Тэгээд за бүгдээрээ сайхан ороод ирье. Олоолаа болъё. Олоолаа болж байгаа сайхан Grand System сугалааны хамт олон бол 2026 он гараад нийгмийн хариуцлагын хүрээнд та бүхэндээ зориулаад за 30 мянган төгрөгийн Land 300 автомашины азтан тодруулж аз одно гэсэн аавын хүү ээжийн охинд бол одоо өгөхөд бэлэн болсон байна. За, тэгээд манайхан бол сайхан олоолаа болж байгаад гайхалтай сайхан төмөр хөлгөө хамтдаа харж тийм ээ. За, ер нь бол бид хоёр одоо суудлынх нь гялгар уутыг ч аваагүй тий. За, ийм сайхан Яжигнуулаад <laughs> машин дотор ахтайгаа орж ирээ сууж ийн. За, 23-лаа орой минь дээ. Бүгдээрээ сайн байцгаана уу? Орой одоо зүгээр ажил төрлөө тараад яг гэр гэртээ харьцгаагаал тий. Манайх яг бужигнаал байж байгаа бах. За, тэгээд та бүхэндээ бас энэхүү гайхалтай сайхан төмөр хүлэг болох одоо Land 300 автомашиныхаа одоо аз одно гэсэн аавын хүү ээж охин хэний эзэн одоо хэний хүү энэхүү гайхалтай сайхан төмөр хүлгийн эзэн болох вэ гэж энэхүү гайхалтай төмөр хүлгийг та бүхэндээ бас танилцуулахаар за манай одоо шатар ах бид хоёр сууж байна. За, түлхүүр мөлхүүрнээс хачин юм а тий. Яа. Аа яа яа. За, энэ түлхүүрийг атгаж авах одоо ямар хүн байна? За, манайхан бүгдээрээ сайхан коммент бичээд ороод ирээрэй. За, бүгдээрээ сайхан орой минь дээ. За, хаана хаана явцгааж ийн? Түгжрээд явж гин үү? Гэр гертээ харьсан байна уу? За, бид хоёр бол та бүхэндээ одоо энэ гайхалтай сайхан төмөр хүлгийг бол одоо аз одно гэсэн аавын хүү ээжийн охинд одоо тодруулах гал. За, тэгээд за манайхан коммент бичээрэй. Бүгдээрээ хаана явцгааж ийн? Дуу дүрс гайгүй сайн сонсогдож гин үү? Яаж ийн ийж ийн тийм ээ? За, тэгээ өнөөдөр бол Даршны балжины давхцсан энэ сайхан өдөр бол одоо 1-р сарын 15 дөнгөж одоо 2026 он гараад за одоо гал морь жил гарахын энэ сайхан босгон дээр бол бид бүхэн өнөөдөр тийм ээ Баянхонгор аймгаас бол нэг азтан маань тодорч iPhone 17 Pro утасны эзэн болсон байгаа. За, орой бол энэ гайхалтай төмөр хүлгийг бол та бүхэндээ бас танилцуулаад live ыг хийж байна. За, тэгээд мэдээч хэрэг аз яндон гийсэн та бүхэн маань бол одоо хаанаас ч хамаагүй Монгол орныхоо өнцөг булан бүрт ажиллаж хөдөлмөрлөж байгаа мөн одоо дэлхийд дахинд бас ажиллаж хөдөлмөрлөж байгаа та бүхэн маань сайхан орж ирээд сугалаагаа аваарай. За, сугалаагаа аваад сугалаандаа нэгдээд Grand Systems-ийн хамт олон бол одоо нийгмийн хариуцлагын хүрээнд залуучууд руугаа чиглэсэн. За, тэгээд одоо монголчуудынхаа ахуй амьдрал руу томоохон хэмжээний хөрөнгө оруулалт оруулах зорилгоор те маш гоё төсөл хөтөлбөрүүдийг бол ингээ эхлүүлээд явж байгаа. За, тэгээ удахгүй сайхан та бүхэндээ гоё гоё мэдээллүүдийг хүргэнэ. За, бид хоёр бол одоо 2025 оны тийм ээ тэг гүйлттэй Land Cruiser 300 гэдэг энэ сайхан төмөр хүлгийн одоо дотор орж ирээ суусан байна. За, бас баавартай харагдаж байна да миний яхал аа. За, ийм сайхан төмөр хүлгийг одоо Аж яндон гэсэн аавын хүү ээжийн охин хэн ч одоо авах боломжтой. Тэгээд та бүхэн одоо Хаан банк руу 30 мянган төгрөгөөр шилжүүлээд Хаан банкны Grand Systems-ийн дансанд 30 мянган төгрөгөөр шилжүүлээд кодоо авснаар таны эрх нээгдэнэ. За, хэн ч хэдэн ч эрх авч болно. За, зарим тохиолдолд бас хүмүүс олон эрх аваад олон эрхний дагуу хождог ийм тохиолдол гарсан. Өмнө нь одоо 8 сугалаа аваад 8 дахь сугалааг авсан хүн маань 8 дахь сугалаан дээрээ яндоорсон байгаа. Тэгэхээр бол одоо хэдий ч энэ олон сугалаа авна, тэр нь бол өөрт нь боломж гэдгийг та бүхэн бас мэдж байгаа хаа гэж бодож байна. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд мэдээч хэрэг одоо Grand Systems. Сугалааны хамт олон бол одоо та бүхэн утасныхаа, тийм ээ, одоо хайлтын хэсэг Google ч юм уу, Safari ч юм уу, тэр хэсэг дээрээ бол Grand Lotto CMN гэсэн одоо вебсайтыг хайгаад, за тэгээд тэр вебсайт руу нэвтрэнгүүт бол одоо манай албан ёсны веб хуудас байгаа. Тэн дээр бол одоо бүх мэдээлэл байгаа. За тэгэхээр бас та бүхэндээ, за одоо бүгдээрээ 26 долуулаа байна. За бүгдээрээ нэг жоохон share хийе. За жоохон share лээд, тийм ээ, олон хүнд бас энэ мэдээллийг хүргэе. За хайр ойр дотны, тийм ээ, та бүхний мэддэг таньдаг бүхий л хүмүүст энэхүү мэдээллийг хүргэж, энэ сайхан одоо сар шинийн баярын өмнөхөн тодрох, тийм ээ, энэ азтай хүн бол одоо ямар хүн тодрох вэ? Хайртай дотны чинь хүмүүс байж болно, нах дүү нар чинь байж болно, тийм ээ. За тэгээд мэдээллүүдээ бол жоохон олон болгохоор нь илүү их гоё дэлгэрэнгүй нэг мөсөн хүргүүл бас зүгээр байх. Тэгэхгүй бол одоо тэгэл олон юм нуршаал яриад байгаа. байна. Баярлалаа. За орой мэнд ээ гэсэн байна. За орой мэнд ээ. За лаги орой мэнд гэсэн байна. Зэдвсэрэн цэбо орой мэнд ээ гэсэн байна. За манайхан бүгдээрээ өнөөдөр бол тэгэл ажил төрөл пүрэв гараг таарж ийн, тийм ээ. Тэгээ бүгдээрээ сайхан ажлаа тараал гэр гертээ харьцгаагаал орой сайхан амраал байж байгаа. Энэ сайхан мөч дээр нь бол одоо бид хоёр бол сайхан Grand Systems-ийн хамт олонны 2026 онд бас нэгэн томоохон хэмжээний төсөл төлбөр болгон оруулж ирж байгаа Land Cruiser 300 автомашин дотроосоо, тийм ээ. Та бүхэнтэй мэндчилж байна. Тэгээд за эрхэм хүндэт монголчууд, эрхэм хүндэт одоо аз хийморь налгандаа багтаж чаддаг аавын хүү ээжийн охид бол одоо аваал унах сайхан юм төмөр хүлэг байна. Энэ бол одоо таны хийморь мэдэх, тийм ээ. Таны аз мэдэх, ёндоо мэдэх юм гайхалтай сайхан төмөр хүлэг байна. За хэзээ татах вэ гэн. За юу хэзээ татах вэ гэж байгаа юм бол за хэрвээ сугалаа авахыг хүсэж байгаа бол одоо энэхүү live ын pin post н дээр бол дансны дугаар орсон байх ёстой. За тэрхүү дансны дугаар байгаа, тийм ээ, 52 22 14 66 23 гэсэн дансны дугаар руу та бүхэн маань за нэг сугалааны үнэ бол 30 мянган төгрөгийг одоо үнийн дүнг шилжүүлж гүйлгээний утга дээр нь утасны дугаараа зөвхөн бичснээр за програм маань танд одоо сугалааны 5 оронтой кодыг боловсруулаад утас руу нь бол илгээх юм аа. За ингэснээр та Grand Systems-тэй нэгдэж байна гэсэн үг шүү. За мөн одоо дансны дугаараар биш одоо вебсайтаар оръё гэх юм бол за Grand Lotto CMN гэсэн одоо вебсайтыг та бүхэн маань өөрсдийнхөө Google буюу Safari одоо search хэсэг дээрээ хайж search лж гарч ирснээр тэрхүү вебсайт руу нэвтэрж ороод за тэгээд ингээд гүйлгээд харах юм бол одоо Land Cruiser 300 автомашин маань бол ингээд харагдаж байгаа жишээ нь тий. За энийг ингээд харуулах байлаа. Тэгье. За одоо жишээлэх юм бол ингээд харагдаж штэ, тийм ээ. Grand Lotto CMN гэж оронгуут жишээлбэл ингээд одоо Land Cruiser 300 байна. За том боломж, том мөнгө гэх, тийм ээ, 30 сая төгрөгийг бас одоо 30 мянган төгрөгөөр тий. Тий 30 мянган төгрөгөөр 30 сая төгрөг хожих юм том боломж гэдэг. Энэ бол монголчууд маань бас одоо энэ үед бол үнэхээр хэрэгтэй. Ялангуяа залуучуудад маань, тийм ээ. Шинэ боломж гарах юм том боломж гэдэг угаасаа нэрлэсэн байгаа. Тийм учраас том боломж шүү. Бас та бүхэн ёстой яриад анхаарч хараарай. За тэгэл iPhone 17 Pro Max. За энэ хүү Pro Max утсыг бол 17 Pro Max-ыг бол ерөөсөө 1000 төгрөгөөр худалдаа авах боломжтой, тий. 1000 төгрөгийн үнэтэй нэг сугалаа. За тэгээд та 1000 төгрөгөөр одоо нэг сугалаа худалдаж аваад танд одоо сугалааны код очино. За энэхүү АЗ 37 гэсэн одоо 17 Pro утасны төлөө өрсөлдөх боломжтой болох нь байна. За мөн одоо 1000 төгрөгөөр та сугалаа худалдаж аваад Toyota Crown Royal Air 2-ын одоо эзэн болох бас боломжтой байх нэ. За тэгээд одоо ийм гайхалтай сайхан боломжуудыг бол манай одоо хамт олон бол та бүхэндээ зориулсаар байна. За тэгээд ингээл одоо харъя л да. За ингээд Land Cruiser 300 автомашин руугаа орлоо. За сугалааны дүүргэлт 15% та явж байна. За нэг сугалааны үнэ нь 30 мянган төгрөгөө Land Cruiser 300 2025 оны. За ийм сайхан тэрэг байна те тэг гүйлттэй. За ингээд азын аз бол 117. За сугалааны тоо гэсэн байна. За сугалааны тоо бол одоо ингээд 11 600 ширхэг сугалаа зарагдаж энэхүү сугалаа маань дүүрэх нь байна. За тэгээд одоо энэхүү Land Cruiser автомашинаа тодруулах өдрөө бол те. За хоёрдугаар байр нь 2 сая төгрөгийн азтан болох нь байна. 18 хүнд одоо 50 мянган төгрөгийн сугалааны 5 одоо сугалааны 5 сугалааны эрхийг бол бас өгөх нь байна. За тэгээд дансны дугаар нь тарагдаж байна 52 22 14 66 23 гэдэг дансны дугаараар бол та бүхэн маань гүйлгээгээ хийх нь байна. Нэг сугалааны үнэ 30 мянган төгрөг. За тэгээд Land Cruiser 300 2025 оны гайлтай явсан километр тэг гэж байна. За хөдөлгүүрийн багтаамжийг харуулж байна, тийм ээ, 3950 cc. За V6 бензин. За хурдны хайрцаг 6 шатлалтай автомат 271 морины хүчтэй. За тэгэл одоо сүүлийн үеийн машинд байгаа бүхий л зүйл бол одоо энд харагдаж байна, тийм ээ. За тэгээ 3 жилийн баталгаа өгөх нь байна. 6 удаагийн тос солих үйлчилгээ. За тэгээд өвлийн дугуй гин одоо бол тавьсан байгаа. За тэгээд ийм гайхалтай сайхан төмөр хүлгийг одоо бол бид бүхэн тодруулаад зодон хийсэн аавын хүү ээж охинд өгөх нь байна. За удахгүй та бүхэндээ машинаа гадаас нь харуулна. За ингээд 30 мянган төгрөгийн азтан, тийм ээ. 30 мянган төгрөгийн азтан болсноор та 30 сая төгрөг том мөнгө том боломжийг одоо өртөлж авах нэ. Энийг бол 30 мянган төгрөгөөр та бүхэн маань авах боломжтой. За тэгээд мөн одоо Grand Systems-ийн хамт олон болвол яахын аргагүй одоо нийгмийн хариуцлагын хүрээнд бол хүмүүст ямар ч санхүүгийн одоо дарамт үүсгэхгүй үүднээс бол мянган төгрөгийн сугалааг бол задлсан. Мянган төгрөгийн сугалааг бол явуулдаг байгаа. Тэрхүү мянган төгрөгийн сугалааг маань бол та бүхэн одоо худалдаж аваад за 17 Pro Max, за мөн одоо 2016 оны 2025 оны гайлтай, тийм ээ. За Royal Crown-ы эзэн болох боломжтой байна. Сэр 2 буюу одоо Royal Салантай, тийм ээ. Toyota Crown-ы эзэн болох боломжтой. Тэгэхээр энэ боломж бол мянган төгрөгөөр бол байгаа. За тэгээд энэ гайхалтай сайхан одоо машин дотроосоо та бүхэнтэйгээ мэндчилж байна. За манайхан сайхан ороод ирээрээ. Орж ирээд сайхан комментуудаа бичээд бүгдээрээ сайхан ороод ирэх юм бол одоо сайхан ярилцаад. Тий, ярилцаад, тийм ээ. За тэгээ Монгол орны өнцөг булан бүрээс болон дэлхий дахинд тархин суурьшсан монголчууд маань бол одоо энэхүү гайхалтай сайхан сугалаанд маань оролцох боломжтой. Орой мэнд ээ, орой мэнд ээ гэсэн байна. За орой мэнд хүргье. Бүгдэнд нь бүгдээрээ одоо сайхан гэр гертээ харьцгаагаал амраал одоо гоё байж байгаа байх гэж бодож байна. Тэгээд гучуулаа байна. За манайхан нэг сайхан share хий тэхүү. Цөмөөрөө жоохон share лэе. Share давлуулаа, like тавьж юм. За like жоохон like давлгаа явъя, зүрх давлгаа явъя, тийм ээ. Миний ярьж байгаа хэлж байгаа таалагдж байгаа юм бол сайхан зүрхээр булаад өгөөрэй гэж байгаа шүү дээ. Нийт хэдэн сугалаа гарах вэ гэж байна. За нийтдээ бол одоо тий. Нийт Land Cruiser-ийн маань сугалаа бол 11,600 ширхэг сугалаа зарагдаж 100% дүүрч байж бид нар одоо азтангаа тодруулна. За 100% дүүрлэл бол 1-2 хоногийн дотор бол одоо азтангаа тодруулах ёстой байгаамаа. За. За тэгээ асуух зүйлүүд байх юм бол та бүхэн маань сайхан асуугаад яваарай гэж бас та бүхэндээ хэлэх нь байна. За тэгээд мэдээж хэрэг сугалаа худалдаж авч байгаа хүн болгон бол одоо бие биендээ хөрөнгө оруулалт оруулж байна гэсэн үг шүү дээ яхаа. Хөрөнгө оруулалт оруулж. Тий. Яалчгүй л одоо монголч хүн бол ярьдаг шүү дээ. Нийт нь нэгийнхаа төлөө, нэг нь нийтийнхаа төлөө гэдэг шиг тий. Тийм болохоор одоо ганц за би хожъё гэж бодох. Мэдээж хүн бодлого байх. Гэхдээ бас нэг найз нөхдөө хэлж дуулгаа, тийм ээ. Тийм шүү дээ. Бас бусдад буян болох шиг сайхан зүйл алах. Тийм болохоор бусдад бас боломж олгоод. За компани угаасаа одоо монгол хүмүүсийн одоо өнөөдрийн бидний амьдрал ахуйтай нийцсэн, тийм ээ. Бас нэг боломж олгосон ийм байгаа гэдгийг бас нэг тэр боломжийг бусд хүмүүстээ бас үүд хаалгыг нээж өгвөл, тийм ээ. Бусдад нээсэн үүд хаалга чинь эргээд танд бас дахин дахин нээгдэнэ шүү гэдгийг бас уриалж хэлмээр байна. Яг зөв, нөгөө нэг буян буцаж ирэхдээ бороо мэт бороо гэдэг шиг тий. Удаан мэт үржиг гэдэг шиг. Яг л яг хөө тэгэхээр өнөөдөр та 30 мянган төгрөгөөр сугалаа аваад магадгүй та азтан болох юм бол энэ Land Cruiser автомашины сугалаанд оролцсон хүн болгоны тэр сэтгэлийн гоё өглөг танд одоо сайхан автомашин болон очих нь байна, тийм ээ. Магадгүй одоо та сугалаа худалдаж аваад таны одоо ойр дотны ч юм уу эсвэл Монгол түмний маань нэг нь азтан боллоо гэхэд таны тэр гоё одоо хүсэж тэмүүлж гоё сайн сайхан зүйлийг бодож авсан тэр сугалаа чинь нэг хүнд гоё автомашин болоод очих нь байна. Тэгэхээр энэ бол бас бие биендээ монголчууд бол одоо бие биендээ оруулж байгаа бас гоё хайр, гоё томоохон хөрөнгө оруулалт юм шүү. За энийг бол одоо манай Grand Systems-ийн хамт олон бол одоо бодож тунгаагаа, тийм ээ, оруулж ирсэн байгаа. За тэгээ сугалаа бол маш одоо ойлгомжтой тодорхой явдаг. Дэлхийн стандарт, дэлхийн одоо ерөнхийдөө сугалааны одоо явуулалтаараа хаана явж байна, тийм ээ, ямар тоног төхөөрөмж хэрэглэж байна гэдэг бүх зүйлийг манай Grand Systems-ийн залуучууд маань бол судалсны үндсэн дээр бол бөмбөлөгний машинаар бол сугалааныхаа одоо тохирлыг явуулж байна. За дээрэс нь одоо програм автоматар танд азын кодыг илгээж байна. Нэг хүн одоо нэг код бичээд хүн рүү код илгээхгүй байгаа шүү дээ, тий. Автоматар. Автоматар. Одоо сугалааны орчин үеийн техник технологийг бүрэн ашиглаж байгаа. Энд ямар нэгэн гадны нөлөө орохгүй. Сугалаа машин өөрөө яг тохирлыг тааруулж байгаа гэдгийг бас давхар хэлмээр байна, тийм ээ. За, тэгээд манайхан олуулаа болвол их сайн байна. Бүгдэнд нь сайхан энэ оройн мэндийг хүргэе. Бүгдээрээ 19-үлээ 20-үлээ үзэж байгаа та бүхэндээ баярлалаа. За, тэгээд аль болох багасахгүй олуулаа байх юм бол өшөө гоё одоо машинаа та бүхэндээ бас харуулъя. За, ингээл одоо хойшоогоо ингээл хойд салоноо харуулхад, тийм ээ. Гялгар ууттайгаа суудлын бүрээстэйгээ тий. За, ийм байж байна. За, нэг буух уу хоёулаа. За, тэгье. За, юу ч гэсэн нэг буугаад. Оба. За, тэгэл одоо эндээс ингээл эргүүлэл харуулах юм бол за урд салон болвол ингэж харагдаж штэ. За, 2025 оны тэг гүйлттэй Land Cruiser 300 автомашин. За, тэгэл ингээл гаднаас нь харуулах юм бол тий маш гоё өнгөтэй, асфальтын саарл өнгөтэй. Асфальтын саарл өнгөтэй. За, ерөнхийдөө бол тий. За, гээд энд байгаа та бүхэн харж байгаа тийм. Манайх авсан тэг километртэй 2025 оны. За, энэ асфальтын саарл. За, үл яг өлөн тоостой харагдаж байна. Мэдээж гаражтай он ч юм бас тий. Энэ зэргийн байгаа бас ойлгож байгаа. За, дугуй найдвартай энэ өвлийн дугуйгаа тавьсан байгаа. Өвлийн дугуй тавьсан. Өвлийн дөрвөн сайхан манайхан арзгар гэж ярьдаг тий. Дөрвөн сайхан арзгар дугуй тавьсан байна да. Яа. Тавьсан байгаа. Тий. За, яг хөө тэгээд нэг машины тоос шороог нь арччихгүй гэж манайхан бас хэлж магадгүй. Энэ чинь нөгөө нэг шив шинэ машин болохоор тий шууд ингээд алчуураар арчиж болохгүй. Энэ чинь бас царап үүсчихнэ гэх янз янзын юмнууд байна, тийм ээ. Тийм болохоор бас бид бүхэн арчихгүй байгаа. За, тэгээд ийм сайхан дөрвөн дугуйг Yokohama-гийн дөрвөн дугуй шүү дээ тий. Янз янзын сайхан дөрвөн дугуй тавьсан байна. За, миний яг сайхан тайлбарлаарай. За, сая цаадаас авсан. Тэгээ одоо энэ цаадаа ингээд яг хөдний гишүүн бүгд ингээд нойтон. Сууж байна. Сайхан суугаад за энэ сайхан өргөн харуулад за энэ шошго ярьж ингээд манайхан бас харахад бас оромтой байх тий. Тэгээ өргүүлэн дээр нь Нийт зүүчихсэн байгаа. Өрүүл дээрээ зүүцсэн. За, энэ яг шошготойгоо яарлагтайгаа. За, ингээд суугаа харахад гоё байгаа сте манайхан. Яа, слимэр харагдаж штэ ха тий. Яа. Ямар аавыг хэн гэдэг аавыг хэн гэдэг ээж охин тий. Ямар аз жаргалтай алган нөгөө азан алгандаа багтсан аз жаргалаар дүүрсэн гэр бүлд энэ унаа очихулаа. Гэсэн ийм сайхан эерэг сайхан бодлоор тэр бас. За, тэгэхээр манайхан яг одоо энэхүү автомашины азтан болъё гэж бодох юм бол тийм ээ 52 22 14 66 23 гэсэн дансны дугаар руу одоо 30 мянган төгрөг шилжүүлээ сугалаагаа аваад ороод ирээрэй. Та бол хэдэнд сугалаа авах боломжтой байгаа шүү гэдгийг та бүхэнд хэлэх нь зүйтэй байх аа. За, ингээд арын хэсэг бол ингээд сайхан харагдаж байна, тийм ээ. За, тэгэл мөнх хадаагийн логотой байна. За, ингээд одоо хойд талын хэсэг яа сайхан юм а, тухтай юм а. За, ингээл энэ сайхан цоо шинэ машиныг ингээл аз ёндоондоо багтаал тий та азтан болж аваал яа энэ суудлын гялгар уутыг хуулаал зогсож гин гэдэг бол бас хиймэр үсттэй тий хаа. Ээ Бүгд одоо яг D5 гэдэг байгаа шүү дээ. Уян хатан шгүүртэй. Гоё байна, гоё байна. За, хойд хаалга бол тий юм байна. За, орчлуулж байгаад хоёулаа яг нэг хойд талыг харуулах уу? За, энэ яхаар байна. Аа за яг ингэсгээд за ингэсгээд харуулвал харуулчих тийм ээ. Энд нь бол зуны дугуй байгаа юм байна шүү дээ. Урагшлаа. За, та жоох уршилчих тий. За, одоо машин маань нэг асъя да. Бас V6 ч бас хүн ингээл асан штэ, бас маягийн асан штэ. Та бүхэн маань мэдж л байгаа байлгүй дээ. Тэгээд ийм сайхан төмөр бүлгийг бол одоо манай Grand System сугалааны хамт олон бол аз одон гэсэн аавын хөө ээж охинд бол одоо тодруулан өгөх гээд ингээ та бүхнийгээ сугалаагаа аваад ороод ирээрэй. За, энэ сайхан одоо гал морь жилийн босгон дээр од хийморон одоо үргэлж тэтгэж тийм ээ. Гэгээн авшигын үүдээ нээгээрэй. Яа тэр асалт масалтыг сонсож байна бас. Яа. Яа, яс хачин дуугарч байгаа өстэй. За, ингээл харуулъя л та. Ингээл явъя л та. Яа. Хүү. За, машин маань бол нэг ийм сайхан машин байна. Тэгээд за жоохон уршилж байгаад бид хоёроос хойд талын хэсгийг та харуулах гээд. Багажны хэсэг чинь тийм ээ бас одоо манайхан чинь бас хөдөө гадаа явна, наашаа цаашаа явна. Хол ойр явна, тийм ээ. Аав ээж ах дүү нарын очино. За, тэгээ хөдөө орон нутгаас азтан маань тодорхой юм бол хөдөө гараад явчихна. За, тэгэхээр за ахаа арын онгойлж. За. Аа за. За, зуны сайхан дөрвөн арзайсан сайхан дөрвөн дугуй нь байж байна. Зуны дугуй нь ингээ харагдаж байна. Одоо энэ дугуй, энэ том дугуй түрүүн харуулсан шүү дээ. Йокогамагийн сайхан том дугуй. 20 инч энэ том дугуй ингээд шууд багтаж гин гэж бодох юм бол тий. Ямар одоо том багаажтай вэ гэдгийг эндээс бүрэн харж болохоор байна. Хойноо бол зай томтой. Зай томтой, хангалттай зайтай байгаа шүү. Харуулчих. За. За ингээл машин дагалдах одоо бүх юм байна. За энд бол ингээд галын хор тий. Одоо аюулгүй ажиллагааны галын хор жишээлбэл ингээд одоо өөрөө байрлалцсан байх жишээтэй. За тэгэл ер нь бүхий л одоо сүүлийн үеийн машинд байж болох бүхий л зүйл бол ингээд харагдаж байна. За ингээл одоо ингээд хуулахтайгаа энийг ингээл одоо аваад хуулах юм уу яах юм одоо та нар өөрсдөө л мэднэ дээ. Үнэхээр одоо азтан маань бол үнэхээр одоо 30 мянган төгрөгөөр харамсахгүй тий. Янз. Ингээл деталь бол гоё шүү дээ. Ай. За ийм сайхан одоо асфальтын саарл өнгөтэй Мөнх-Адаагийн одоо логотой 2025 оны тэг гүйлттэй Land Cruiser 300 автомашины эзэн болохыг хүсэх юм бол за яг одоо Grand Systems одоо манай Grand Electro руу нэгдээд 30 мянган төгрөгөөр сугалаагаа худалдаж аваад та бүхэн ороод ирээрэй. За энэхүү live ын дээр бол pin post байгаа. Тэрэн дээр дансны дугаар байгаа. Тэрийг та бүхэн маань харж байгаад за сайхан одоо ороод ирэх боломжтой. За ингээд сайхан урд дөрвөн дугуй бол ард зайсан дөрвөн дугуй тавьсан байна өө. Нөгөө талын Гоё байна шүү дээ тий. Ээ. За ингээл хөдөө гадаа явж байхад одоо Монголдгоо манай Монгол улс чинь бол бас огцом цаг агаар цаг уурын бас одоо огцом уур амьсгалтай газар тийм ээ, цас бороо хөдөө шавар шалбааг юмд бол янз шүү дээ. Байгаа Мөнх-Адаагаас одоо авсан ингээд буудаг нь харуулсан. Гоё байна. За манайхан коммент бичээрэй. Сайхан ороод ирээрэй. Аз аз ёндоо ёндоо гэд бичээд ороод ирнэ штэ. Янз янз. Янз харагдаж байна. За тэг. За манай ах сайхан дохио мохиог асаая. Та бүхэндээ одоо бүрэн бүтэн үзүүлье. Сайхан үзүүлье л гэж байна. За шилэрч чинь ажиллаж байна. За ийм шинэ автомашин оруулах хэрэгтэй дээ л гэж байна. За ийм шинэ машин оруулалт штэ. Манайхан бол ерөөсөө л дандаа шинэ машиныг оруулдаг байгаа. Тэг километртэй. За аз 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 гэсэн байна. За аз аз яах вэ манайхаа? Яг одоо та бүхэн маань хэрвээ одоо сугалаандаа нэгдъя гэх юм бол та бүхэн маань сугалаагаа аваад ороод ирэх хэрэгтэй. За ингээд одоо урдаас нь харуулъя л да. За ийм сайхан тий. Дохио ажиллаж байна. Аваараа асаачих. За live ын pin post н дээр бол одоо дансны дугаар бичээстэй байгаа. Та бүхэндээ би бас одоо хэлж өгье. 52 22 14 66 23 гэсэн одоо дансны дугаар руу та бүхэн маань нэг сугалааны үнэ бол 30 мянган төгрөгийг одоо шилжүүлснээр сугалаанд маань оролцох боломжтой, хэдэн сугалааг авах боломжтой. За мөн одоо өөрсдийнхөө утасны search буюу хайлтын хэсэг дээр Google ч юм уу эсвэл iPhone-той бол Safari дээр тийм ээ, Android утастай бол Google дээр бол одоо та бүхэн минь Grand Lotto цэг юм гэд хайх юм бол манай одоо Grand System сугалааны одоо албан ёсны page хуудас маань гараад ирнэ. За ийшээ та бүхэн маань нэгдэж ороод дотроос нь бол сугалаагаа худалдаад авах боломжтой. За тэгээд одоо би та бүхэнд бас нэг зүйлийг харуулъя л та. За энэ дээр харагдаж байгаа машин шүү дээ. Өө. За одоо ингэж харагдаж шүү дээ, тэ. Энэ машин асфальтын саарл өнгөтэй 2025 онд үйлдвэрлэсэн тэг километртэй Мөнх-Адаагаас авсан Land Cruiser 300 автомашин бол ингэж харагдаж байна. За ингээл одоо та бүхэн маань ийшээ ингээл дарж ороод сугалаанд оролцох гээл тэ. Оролцох дээрээ дараал утасны дугаараа хийгээл за дараагийн хэсэг дээр нь бол одоо шууд сугалааныхаа тоо ширхгийг захиалаад үнийн дүнгээ хийгээл ингээл та бүхэн маань авах боломжтой. Grand System сугалааны хамт олон бол ерөөсө 30 мянган төгрөгөөр та бүхэндээ 2025 оны тэг гүйлттэй сайхан машиныг бол одоо аз одно гэсэн аавын хүү ээжийн охинд бол одоо тодруулан өгөх гэж байгаа юм аа. Тэгээд энэ сайхан одоо морь жил гарах гэж байна. Хийморь лундаа үргэлж өөдөө ийшээ байх энэ сайхан зүйл дээр бол та бүхэн маань сайхан нэгдээрээ. За одоо бол яваагүй бай шүү. Сүнжээ, Сүнжидмаа. За сугалаагаа бол одоо ер нь бол бүх сугалаа маань зарагдаж дууссаны дараа азтангаа бол 1-2 хоногийн дотор тодруулах ёстой байгаа. За тэгээд гоё байна хаа. Яй. За ингээд над шиг сууж байгаа аавын хүү ээжийн охиныг урьж байна. Сугалаагаа аваарай. Тэдтэй оролцоорой. Аа. Сугалаагаа аваад ороод ирэх хэрэгтэй манайхан тийм ээ. За отгон сугалаа авсан, машинаа авах үлдсэн байна гэдэг чинь яг зөв. Сугалаа авсан бол одоо машинаа л авах үлдсэн байна да. Жоохон хойшлох байх. Машин орж ирж байна. За, тэгээд манайхан за та бүхэндээ би бол харуулъя л да. iPhone дээр бол та бүхэн маань Safari хэсэг рүүгээ ороод, тийм ээ. За, тэгээд одоо энэ search-лдэг хэсэг дээр Grand Lotto цэг мн гэдээ гараад ирэнгүүт за ийм Grand сугалаа гэсэн хэсэг гарч ирж байгаа, тийм ээ. Манай одоо энэхүү хуудас гарч ирж байгаа. За, тэгэнгүүт энэ дээр бол веб хуудас маань гараад ирж байгаа. Өмнө нь одоо азтан болсон хүмүүсийн бол одоо азтнуудын маань зураг байна. За, бид бүхэн бол одоо нийтдээ нэг 10 гаруй машины азтныг тодруулаад бол одоо азтангууддаа өгсөн байна. За, энэхүү одоо 2026 оны 1 сарын 18-ны өдөр бол бид бүхэн за энэ дээр харуулъя л та. За, Toyota Camry автомашины азтанг бол одоо бид бүхэн 18-ны өдөр 1 сарын 18-ны өдөр бол тодруулнаа. Энэ хүнд оролцоход бол одоо ганцхан мянган төгрөгөөр оролцсон байгаа. Сугалаа маань ингээд дүүрсэн байгаа шүү дээ. За, ингээд одоо жишээлэх юм бол энэ Crown гэхэд бол 27% та явж байна. За, 17 Pro маань 19% та явж байна. 30 сая төгрөгийн маань одоо сугалаа бол 6% та явж байна. Land Cruiser автомашины маань сугалаа 15% та явж байна манайхаараа. За, одоо та бүхэн маань яг ингээд сугалаагаа аваад ороод ирэх хэрэгтэй байгаа. За, ингээд дотогшоо орлоо. Машины дэлгэрэнгүй мэдээлэл байлаа. За, тэгэл энэ дээр оролцох гэдэг зэсэн дээр дарлаа, утасны дугаараа хийлээ, сугалааны тоо гэл дараагийн гэл ингээл дамжлагын 4-5 дамжлага дамжиж явбал та бүхэн маань бол одоо ингээд азтан болох боломжтой. За, ингээд машин хассан дээр дотор салоныг нэг харуулъя л да гоё. За. Опа. За, ийм сайхан тэрэг байна да. Алтан жаргал салонтой. Алтан жаргал салонтой, роял салонтой тий гоё ийм одоо цайвар салонтой. Манайхан бол их одоо гоё салон гэж ярина да. Энэ бол ингээл. За, гэрэл асч бай. За, илүү километр нь хаана вэ? За, энэ дээр байгаа. За, одоо ингээд унтраангууд. Унтраангууд харагданаа гэж. За. Аа, за ингээд харчлаа. За, ачаа. За. За, ийм гайхалтай сайхан одоо автомашины эзэн болох юм байх юм бол. За, километр заалтан дээр харагдаж байна арай. За, заалт бол энд харагдаж байна тий. Тэг километр гэсэн. Километр цаг нь байна шүү тий. Тэг километр. За. За, тэг километр гүйлттэй 2025 оны за ийм сайхан одоо төмөр хөлгийн эзэн болох юм бол тий. За, ингээд люктэй ингээд мэлс гээл ороод ирчих тэрс. Янз юм байна да. Бүгд одоо нэг юм баланс тий. Гэл салон молон бол ерөөсө шив шинээрээ. Аргагүй л дээ. Барьсан салон. Тэг гүйлттэй машин гэдэг чинь ингээл янз байгаа юм л да. За, ингээд одоо манайхан аз яндондоо итгэхэд азанд багтаж за аав эхүү ээж охин бол ороод ирэх л сугалаа байгаад байна. Та бүхэн манаас одоо олон хүн түгээгээд сайхан share лээд цааш нь одоо группүүд рүү share лээд бусдад сайхан мэдээллийг өгөөд тийм ээ. За, тэгээд одоо аз яндондоо итгэхэд ороод ирээрэй гэж бас та бүхнээсээ хүсэх байна. Тэгээд 52 22 14 66 23 гэсэн хаан банкны дансны дугаарлуудаа 30 мянган төгрөг шилжүүлснээр энэхүү сугалааг авах боломжтой. За, ингээд люкээр нэг сайхан гэрэл харагдаж. Ингээд одоо таазны гэрэл харагдаж шүү дээ. За. За, комментууд уншъя. За, манайхан юу гэж машин авахаар үлдлээ дээ хээ хээ гэнэ. Хэдэн хүн оролцох вэ гэж 11,600 сугалаа зарагдах ёстой. Тэгээ хүн бол хэдэн сугалаа авах боломжтой. Сүнжээ сүнжид маа ихчээ дансаа гэсэн байна. Дансаа пин постон дээр бичсэн байгаа шүү. 30 мянган төгрөгийн үнэтэй сугалааг та бүхэн маань худалдаад аваарэ. За, мөн одоо өөрсдийнхөө утасны Safari буюу одоо Google хайдаг хэсэг дээрээ Grand Lotto цэг мн гэсэн одоо вебсайт руу маань зочилж ороод за тэндээс бас сугалаагаа худалдаж авах боломжтой. За, 30 мянган төгрөгийн сугалааг бол бид бүхэн өнөөдөр танилцуулаад 30 мянган төгрөгийн сугалаагаар бол Land Cruiser 300 автомашины эзэн болох боломжтой гэдгийг та бүхэндээ тайлбарлаж байгаа. За, мөн одоо манай Grand System сугалааны хамт олон бол одоо хэн нэгэнд Монгол түмэндээ бас одоо тий санхүүгийн дарамт үүсгэхгүйн тулд бол 1000 төгрөгийн сугалааг бас явуулж байгаа шүү. Тэгээд та бүхэн маань одоо аль ч сугалаанаас худалдан авах боломжтой. Магадгүй одоо 30 мянган төгрөгөөр нэг сугалаа аваад 1000 төгрөгөөр тийм ээ 10 мянган төгрөгөөр 10 мянган сугалааны одоо эрх авах боломжтой гэдэг юм уу те. Тэгээ манайхаа одоо аз яндоогоо үзээрэй гэж бас та бүхнээс өсөх байна. За. За, хэдэн хүн оролцох вэ гэдэг дээр би түрүү хариулсан. За, ийм шинэ машин оруулах хэрэгтэй штэ. Ийм л шинэ машин оруулдаг шүү дээ. Атгой минь. Хандаа хандаа хай хай гэсэн байна. За, манайхан сайхан ороод ирээрээ, ороод ирээрээ, ороод ирээрээ. За, одоо нэг хэсэг өөрийгөө харуулчих та. Хей. За, одоо өөрсдөө ярина. Одоо өөрсдөө ярина гэж байгаа шүү дээ, тий. За тэгээд дотор нь суугаад энд тэр тухтаамаа. Адам ээжийн суудал тухтай шүү дээ. Тэ янз юм байна. За. Жолоочийн суудал бол бүр янзын. Яа. Like гэдэг байгаа шүү. Like гэдэг байгаа шүү дээ. За гоё байна. Гоё байна тий. За тэгэхээр бидний миний хувьд бол одоо үнэхээр таалагдж байна. Үнэхээр сайхан машин байна. Тийм ээ. Сая бид нар одоо бууж явж үзлээ, эргэн тойрныг харлаа. Илүү дутуу бас юу байна үзлээ тийм ээ. Яг л машинд байх ёстой юу байна? Орчин үеийн машинд байх ёстой бүх зүйл иж бүрэн, илүү найдвартай, илүү уян хатан. За дээрээс нь яг Монгол орны энэ нөгөө эрс тэрс уур амьсгалтай нөхцөлд жоохон тохируулсан уян хатан ийм байгаа нь бол илүү их тааламжтай сайхан байна. Тэгээд монголчууд бол гоё орчуулсан байгаа шүү дээ. Land Cruiser газар уснаа явж. Одоо юу гэсэн үг юм те? Газар ч явна, усанд ч явна, далай тэнгист ч явна. За энэ сайхан унааг одоо энэ сайхан одоо хийморьтой те морин жилийнхаа босгон дээр одоо аваад одоо аав ээж ах дүү амраг садан анд нөхөд те алс нутаг орон руугаа очиход одоо үнэхээр бүр нэг сайхан байна. Тэгэхээр одоо тэрийг бол та бүхний авнаа хэн гэж сайхан ээжийн охин аавын хүү азан налгандаа огтж аз жаргалаар гэр бүл нь дүүрч тийм ээ ёндоорох вэ гэдэг чинь өөрөө бол биднээс шалтгаалахад бэлэн болсон байна. Тэгэхээр одоо үнэхээр оролцоод сугалаагаа авах үлдлээ. Сугалаагаа аваад азтан болоод одоо бид хоёроор энд ингээ сайхан яриулаад өөрөө санаа сэтгэлээ хэлээ тийм ээ. Утас руу бид хоёр залгаад ярина. Тийм шүү дээ. Бид хоёрын дууг сонсоход бэлэн ингээд тэсч ядаад байж байгаарэ гэж хэлэх байна. За тэгэлгүй яах вэ? Тэгээ манайхан бол одоо пин постон дээр байгаа тийм ээ. Дансны дугаар руу бол та бүхэн маань үнийн дүнгээр шилжүүлээд орж ирээд сугалаагаа авах боломжтой гэдгийг та бүхэндээ хэлье. 52 22 14 66 23 гэсэн хаан банкны дансны дугаар руу нэг сугалааны үнэ 30 мянган төгрөг. За та бүхэн маань өөрсдөө бол одоо хэдэн цуглаа авах боломжтой. Аавдаа, ээждээ, дүүдээ, ханьдаа тийм ээ. Үр хүүхэддээ цуглаа авах боломжтой, ах дүү нартай цуглаа авах боломжтой. Зөвхөн нэг сугалаа ч авах боломжтой. Магадгүй та одоо үнэхээр азтай одтой байгаад энэхүү гайхалтай сайхан төмөр хүлгийн одоо азтан болох боломжтой шүү гэдгийг бас та бүхэндээ хэлэх нь зүйтэй байх аа. Тэгээд мэдээж Гранд систем сугалаа бол одоо Монголдоо албан ёсны тийм ээ Монгол улсын сангийн яамны тусгай зөвшөөрөлтөй хөрөнгийн биржинд бүртгэгдсэн тийм ээ буух эзэн буцах хаягтай ийм одоо албан байгууллага тийм ээ газар бол албан ёсоор та бүхэндээ бол сугалааны зөвшөөрөлтөөр бол сугалаагаа явуулж байгаа шүү. Тэгээд бид нар бол одоо ямар нэгэн тийм одоо гадны нөлөө тийм ээ ямар нэгэн хүний сэтгэлийг хоёрдуулах зүйл бол ерөөсөө хийхгүй. Яагаад гэхээр юу нь одоо чин шударгаар явдаг вэ гэхээр сугалааны маань тохирол болох өдөр болвол за тохирол маань бол өөрөө одоо дэлхийн стандарт тийм ээ яг л стандартын дагуу одоо бөмбөлгөлийн машинаар явж гин. За мөн одоо танд очиж байгаа сугалааны дугаарууд бол тийм ээ одоо хүн одоо боловсруулаад тань руу илгээж байгаа биш, програм тань руу ингээд сугалааны дугааруудыг тохируулаад боловсруулаад өөрөө автоматар боловсруулаад явуулж гин те. Тэгэхээр манайхан бол ерөөсөө гүйлгээний хутга дээр нуцны дугаараа бичээл 52 22 14 66 23 гэсэн дансны дугаар руу 30 мянган төгрөг шилжүүлээд 60 мянган төгрөг шилжүүлээд 90 мянга 120 мянга 150 мянган төгрөг шилжүүлээд сугалаагаа худалдаж аваад тэгэл одоо хэсэгхэн хорвын дараа гүйлгээний хутга дээр нь та утасны дугаараа үнэн зөв бичсэн бол хэсэгхэн хорвын дараа тань руу одоо сугалааны чинь код очоод за ингээл та одоо Grand Systems нэгдэл 2026 оныхоо гэгээн авшигын үүдийг нээнэ гэж сууж гин гэсэн үг шүү дээ. За тэгээ манайхан чаднаа. Манайхан бол мундаг штэ, хийморьтой штэ. Монголчууд бол дэндүү хийморьтой хүмүүс. Тэгэхээр та бүхэн минь бол чадна гэж бодож байна. За манайхан сайхан нэгдээд ороод ирээрээ. Сугалаандаа нэгдээд ороод ирээ. За тэгээд олон хүмүүст мэдээллээ цөмөөрөө хүргэе. Хамтдаа тийм ээ. Энэ гайхалтай сайхан төмөр хүлгийн эзэн болъё гэж би бол бодож байна. За. За бас дан одоо 30 мянгаар Land 300-ийн сугалаанд оролцохоос гадна тэр сугалаагаараа тийм ээ. Бас дахиад iPhone-ы сугалаанд оролцох ийм боломжтой байгаа шүү. Давхар давхар ийм боломжууд байгаа. А бас нэг боломж нь Camry-гийн сугалаанд оролцож байгаа болов уу? Үгүй ээ. Тэрэн дээр болохоор өөр өөр үнийн дүнгээр явж байгаа. Тийм энэ дээр байгаа. Тэгэхээр за 30 мянган төгрөгөөр сугалаа авсан хүмүүс дундаас бол одоо хамгийн эхний байрын хонжвор буюу Land Cruiser 300 автомашин супер хонжворын эзэн болох нь байна. За мөн одоо сугалаа авсан хүмүүсээс одоо хоёрдугаар байр буюу бэлэг бэлгийн дэд бэлэн мөнгө бол 200 мянган төгрөгийн нэг азтайг тодруулах нь байна. За гуравдугаар байр буюу одоо 18 хүн тус бүрд нь гранд сугалааны 30 мянган сугалаанаас одоо 5 сугалааны эрхийг бас та бүхэндээ бэлэглэнэ гэсэн байгаа. Тэгэхээр та бүхэн маань бол одоо маш олон боломжуудыг ашиглах нь байна шүү дээ. Нэг хүн сугалаа аваад сугалаа хаагдчихна гэсэн үг биш. Ээ. Ерөөсөө ганц азтан биш шүү дээ, тийм ээ. Бид нар 20 азтан тодруулах нь байна. За тэгээд аз одно гэсэн манайхан бол сайхан ёндоороод ороод ирэх байх гэж би бодож байна. За тэгээд цөмөөрөө одоо Grand Systems. Энэхүү сугалаандаа нэгдээд, за тэгээд одоо хайртай дотны хүмүүстэй магадгүй өнөөдрийн маань live ыг одоо хүмүүс одоо гадны оронд ажиллаж хөдөлмөрлөж байгаа, тийм ээ. Сайхан монголчууд маань үзэх юм бол одоо гадны улсаас ч гэсэн та сугалаа авах боломжтой, тийм ээ. Grand Lotto CMN гэсэн одоо search хэсэг дээрээ Grand Lotto CMN гэсэн вебсайт руу хайж ороод, за тэгэл одоо мэдээллүүдийг харж байгаа л сугалаа авах боломжтой. 30 мянган төгрөгийн одоо Land Cruiser 300 автомашины сугалаа байгаа. За мөн одоо 30 мянган төгрөгийн 30 сая төгрөг болгож авах боломжтой сугалаа байгаа. За мөн 1000 төгрөгөөр та бүхэн маань iPhone 17 Pro утсыг одоо хожих боломжтой. За мөн 1000 төгрөгөөр за Crown одоо автомашины, тийм ээ, Royal Crown-ы одоо эзэн болох боломжтой. Гээл ингээл одоо боломжуудыг бол манай Grand Хараасаа азууд хөвөрсөөр байна. Би болгож өгöd бас нэг шинэ байна. азтан тодорсон байгаа, тийм ээ. Тийм шүү дээ. Өнөөдөрхөн нэг шинэ азтан тодорсон. За ингээл бас л одоо 1000 төгрөгөөр тэр залуу бол 10 ширхэг сугалаа худалдаж авсан гэж 10 мянган төгрөгөөр. Тийм ээ. 10 мянган төгрөгөөр 10 ширхэг сугалаа худалдаж аваад iPhone 17 Pro гар утасны төлөө өрсөлдөөд Баянхонгор аймгийн одоо уугуул Улаанбаатар хотын суугуул за нэг сайхан залуу маань бол одоо iPhone 17 утасны эзэн болсон байгаа. За маргааш одоо очиод ахаа утсаа авнаа гэдээ над руу холбогдсон тий манай хамт олон руу холбогдсон. Тэгээд дахин live хийж харуулах. Тий, мэдээж дахиад бичлэг хийгээд сэтгэгдлийг авна. Азтан болж байгаа хүмүүсийн тэр нүдэнд нь нэг тийм гал оргилоод аз жаргал дүүрэн байдаг шүү гэж бас та бүхэндээ хэлье. Мэдээж одоо өнөөдрийн live ыг үзэж байгаа та бүхэн маань ч гэсэн азтан болол бид хоёртой уулзаа live хийгээл тий. Баярт мөчөө хамтдаа хуваалцаал. Нэг хүний цаана мянган мянган хүн баярлана шүү дээ. Аав ээж, үр хүүхдүүд нь тий. Ах дүү. Ах дүү, төрөл төрөсөд бүгдээрээ баярлана. Аз Яндооногийн тэр одоо хүмүүс бүгд сайхан баярлана. Тэгэхээр бол энэ бол гайхалтай сайхан юм. Тэгээ нэг зүйлийг бас дахин дахин хэлэхэд та нарын маань бас энэхүү одоо сугалаанд идэвхтэй оролцсон энэ их нөлөө чинь бол тэр нэг хүнийг баярлуулна. Магадгүй таныг одоо та өөрөө азтан болоо сугалаанд ороод азтан болоо гэхэд мянган мянган сугалаа авсан хүн болгоны гоё сэтгэл зүрх ерөөл гэсэн юм гайхалтай сайхан төмөр хүлэг бас танд очих юм шүү гэдгийг бас та бүхэндээ хэлэх нь зүйтэй. За тэгээ манайхан сайхан сугалаагаа аваад ороод ирээрэй. Улам л жоохон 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 багасаал нэг хоёр хүнээр багасаал байна. Тэгээд энэ сайхан одоо Land Cruiser 300 автомашин болвол 11,600 ширхэг сугалаа зарагдсаны дараа за сугалаа зарагдаж дууслаа, тийм ээ, дүүрлээ 100% зарагдлаа л бол 1 2 хоногийн дотор бол бид бүхэн азтнаа тодруулдаг байгаа шүү гэдгийг та бүхэндээ хэлье. За миний ах ярьж байгаа би нэг жоохон комментийг харъя. За манай хэд одоо нэг сайхан давалгаалаад өгөөч. Сайхан share лэе тий. Сайхан share лээ, давалгаалаад зүрх like. Нэг сайхан хоёрыг одоо ерөөсө зүрхээр мялаахгүй юм аа тий. Зүрхээр нэг сайхан мялаагаад өгөөч. За яг одоо сугалаагаа яаж явж байгаа юм уу? Дансаа гинэ. Отгоо Отгон баяраа. Яг одоо сугалаа биш ээ. Яг одоо бид бүхэн автомашинаа танилцуулж байна. Танилцуулж байна. Та бүхэн маань энэхүү live ын дээд pin post н дээр нь бол одоо дансны мэдээллүүдийг бол оруулсан байгаа шүү Отгоо. За 52 22 14 66 23 гэдэг одоо дансны дугаарыг оруулсан. За одоогоор бол сугалаа маань бол одоо 15 6 хувьтай явж байгаа. За 100% сугалаа маань зарагдаж дууссаны дараа бол азтангаа тодруулна. Нэг сугалааны үнэ 30 мянган төгрөг шүү. За манай Отгоо маань одоо яг одоо сугалаагаа аваад ороод ирээрэй, тийм ээ. За таны одоо аз ёндоо байгаа та үнэхээр энэ гайхалтай 2025 оны тэг гүйлттэй Land Cruiser 300 автомашины эзэн болох боломж бол таны гарт байна шүү. Тэгээд боломжийг манайхан бол маш сайхан олж харах хэрэгтэй. Хамгийн гол нь эргэлзээ байхгүй, тийм ээ. Монгол улсын одоо сангийн яамны сугалаа явуулах тусгай зөвшөөрөлтэй хөрөнгийн биржид бүртгэлтэй Grand Systems одоо энэхүү хувьцаат компани хамт олон бол та бүхэнд албан ёсны зөвшөөрлийнх нь дагуу ямар ч одоо тийм хар буруу зүйл байхгүйгээр сугалаагаа явуулж байгаа шүү гэдгийг та бүхэндээ хэлье. За тийм. Тэгэхээр сугалаа бол сугалаанд бол та нар одоо сугалаагаа явуулах болов явуулахгүй болов эргэлзэх зүйлгүй, тийм ээ. Сая бүгдийг хэллээ. Албан ёсны бүртгэлтэй, буух үзэнтэй, буцах мөртэй компани учраас сугалаа бол зайлшгүй явагдана. За хувь хүмүүсийн хийдэг янз бүрийн сугалаа за үнэ гүйцэхгүй больждог ч юм уу те. Ийм зүйл бол байхгүй. Яг албан ёсны компани албан ёсны сугалаагаа явуулж байгаа. Бүх зүйл бүртгэлтэй. Одоо сугалаа нээгдээд зарлагдсанаас хойш тодорхой хэмжээнд санхүүгийн одоо сангийн яам тусгай зөвшөөрлөө өгсөн учраас бас цохих хэмжээний хяналтууд явж байгаа гэдгийг бас хэлэх хэрэгтэй. Энэ дээр бол санаа зовох зүйл байхгүй шүү. За тэгээд Facebook page хуудас маань бас энэ дээр харагдаж байна, тийм ээ. За та бүхэн маань ингээд за ингээд Facebook дээр Grand Systems GSC гэсэн одоо Grand сугалаа гэсэн энэ. одоо нэрээр хайнгуут бол манай албан ёсны пэйж хуудас гараад ирнэ. За тэгээ пэйж хуудсан дээр бол яг одоо ингээд лайв маань явж байна. За тэгээд энэхүү сайхан одоо бид хоёрын тайлбарлаж байгаа энэ гайхалтай төмөр хүлгийн видео байна. За өнөөдрийн одоо 17 Pro Max-ыг хожсон азтны сугалаа байна, тийм ээ. За ингээд одоо 18-нд 1 сарын 18-нд буюу одоо тодруулах гэж байгаа Camry 50 автомашины маань зураг постер байна. За мөн одоо 1000 төгрөгөөр одоо борлуулагдаж байгаа Toyota Crown автомашины маань одоо сугалааны тохирол те зураг нь ингээ харагдаж байна. Ингээд манай одоо албан ёсны пэйж хуудас нэгдээд эндээс мэдээллүүдээ та бүхэн маань аваад ингээд явах боломжтой шүү гэдгийг та бүхэндээ хэлье. За ингээ манайхан сайн хараад аваарай. Facebook пэйж хуудас маань бол за Grand Systems Grand сугалаа гэсэн энэхүү нэрээр та бүхэн маань Facebook дээр search хэсэг дээр хайхад бол гараад ирнэ. Эндээс та бүхэн маань бас дэлгэрэнгүй сайхан мэдээллүүдээ аваад оролцох боломжтой. За мөн одоо утасныхаа Safari хэсэг дээр бол Grand Lotto цэг мн гэдээ оронгуут ингээд манай албан ёсны одоо веб хуудас тийм ээ харагдаж байх жишээний. За ингээд харагдаж байна те. За ингээд доошлолонгуут одоо энэхүү Land 300-ийн постер байна. За энэхүү 30 сая төгрөгийн постер байна тийм ээ. Том боломж, том мөнгө. За 17 Pro Max утасны боломж байна. За мөн 1000 төгрөгөөр та бүхэн маань энэхүү одоо Crown-ы төлөө өрсөлдөх боломжтой. Энэхүү 17 Pro Max энэ Crown хоёрт бол та ерөөсөө 1000 төгрөгөөр сугалаа аваад өрсөлдөх боломжтой. Оролцох боломжтой болчихж байгаа. За энэ 30 сая төгрөг болон энэхүү Land 300 хоёрт бол 30 мянган төгрөгөөр та сугалаа аваад оролцох боломжтой болчихж байгаа. Ийм амархан, ийм гоё боломжуудыг бол манай Grand Systems-ийн хамт олон та бүхэнд хүргэсээр байгаа шүү. За. За тэгээд өөр юу байцгаана манайхан. За. Комментуудаа уншъя. 14 лэхнээ болсон байна. За 14 лэхнээ байгаа юм чинь нэг сайхан шеэрлэе. Түрүүн 30 гараад явж байснаа хайччуу. За. Яг одоо сугалаа явж байгаа биш шүү, отгоо. За манайхан. За бүгдээрээ нэг сайхан share хийгээд мэдээллүүдийг өгөөд тийм ээ одоо хот хөдөө байгаа аав ээж ах дүү нартаа гадаад дотоодод ажиллаж хөдөлмөрлөж байгаа ахан дүүстээ бас сайхан мэдээллүүдийг хүргээд боломжуудыг маань сайхан хэлээд хэлээд өгөөрэй гэж бас та бүхнээс хүсэх байна. Тэгээд аз ёндоо нугасаа үргэлж одоо алганд нь багтаж байдаг, үргэлж одоо азтай хийморьтой байдаг, хийморь нь өөдөө байдаг энэ сайхан монгол түмэн бол гайхалтай сайхан. Миний нэг хэлэх үг байдаг байхгүй юу? Монгол хүн болж төрнө гэдэг бол дэндүү ховор юм аа гэдэг. Тийм тэгээд нөгөө сайхан үг байна шүү тий. Тэгээ их ховор тохиолдол. Тэр дундаа одоо манай нэрт яруу найрагч Шагдар зүрэнгийн Гүр Базаргоо бол тийм ээ хөх Азийн цээжин дээр жуцахын учир хүмүүний алтан заяа энд байхын учир туурайн тамгатай хөрсөнд унахтай хамт тэмцэн хөлд орохын учир тунгалаг шандын төлөг хулантай булалдан аршаан амсахын учир би Монголд мэндэлсэн, би монголоороо гоёдог гэж амгшдаг. Тэгээ манай Монгол одоо хүн болгоны зүрх сэтгэл бол энэ Монгол гэдэг тийм ээ нэг бахархалт энэ зүйл бол үргэлж одоо оргилж байдаг. Тэгэхээр ч оргилсон энэ одоо зүйлд нь бол яалчгүй аз ёндоо гэдэг зүйл одоо хамт байж байдаг шүү. Тэгээд та бүхэн маань бол боломжийг олж хараад буух эзэн буцах хаягтай сангийн яамны тусгай зөвшөөрөлтэй тийм ээ сугалаа явуулах тусгай зөвшөөрөлтэй хөрөнгийн биржид бүртгэлтэй Гранд Системсийн хамт олонтой нэгдээд одоо сугалаагаа аваарай гэж та бүхнээсээ хүсэх байна. За тэгээд 52 22 14 66 23 гэсэн дансны дугаар руу та бүхэн маань 30 мянган төгрөг шилжүүлснээр л манай Grand Systems-ийн хамт олонтой нэгдээд сугалаагаа авах боломжтой гэдгийг бас та бүхэндээ дахин дахин хэлье. Зөвхөн 30 мянган төгрөгийн сугалаа биш, үргэлжлүүлээд та бүхэнд одоо 1000 төгрөгөөр ч тийм ээ iPhone 17 Pro утасны эзэн болох боломжтой байх нь байна. Мөн одоо 1000 төгрөгөөр та сугалаа худалдаж авснаараа 2016 оны 2025 онд одоо орж ирж байгаа гайлтай тийм ээ. За өрүүл хална, өөрөөсөө ориг хөгжимтэй суудал хална тийм ээ. За тэгэл одоо бүхий л гоё тоногтой гайхалтай сайхан Crown автомашины бас эзэн болох боломжтой байх нь байна. Ерөөсөө мянган төгрөг гэдэг бол одоо хүн болгоны бас нэг карманд байж байдаг мөнгө болцсон. За тэгээд одоо бид бүхэн бас та бүхнийхээ Монгол түмэндээ бас нэг санхүүгийн дарамт үүсгэхгүй, та бүхнийгээ хүндрүүлэхгүй гэсэн үүднээс бол мянган төгрөгийн сугалааг бас явуулж байгаа шүү. Тэгэхээр мянган төгрөгөөр одоо 17 3 4 сая 4 сая 5 сая төгрөгийн үнэтэй 17 Pro утасны эзэн болчих. За мянган төгрөгөөр одоо 20 30 сая тийм ээ 34 сая 35 сая гэж байгаа зах зээлийн үнэ нь ийм гайхалтай сайхан төмөр хүлэг буюу одоо Crown-ы эзэн болох боломжтой тий. Ингээл одоо гоё боломжуудыг бол манай одоо Grand Systems-ийн хамт олон болвол нийгмийн хариуцлагын хүрээнд болвол одоо илүү их түлхүү оруулж ирж байгаа. За тэгээд одоо азтан болж байгаа маш олон хүмүүс байна. Нас насны л хүмүүс байна шүү дээ. Тэгэхээр бас та бүхэн маань ингээд одоо азандаа нэгдээ сайхан ороод ирээрээ гэж хүсэх байна. За долуулаа болоод явлаа. За манайхан яагаад багасаад байна? Цаг ч төгч байна да, тийм ээ. За, тэгээд энэ гайхалтай сайхан төмөр хүлгийн эзэн болох боломжтой. Асуух зүйл байх юм бол яг одоо асуугаад тодруулаад бид бүхэн надаас бас сайхан комментээр асуугаарай. Бид хоёр бол та бүхэндээ сайхан дэлгэрэнгүй сайхан тайлбарлаад өгнө шүү гэж бас та бүхэндээ хүсэх байна. За, тэгээд цагаан сарын өмнө бол нэг сайхан төмөр хүлгийн эзэн. Тодорхон нэг сайхан айлд, нэг сайхан ам бүлд, нэг сайхан Монгол өрхөд, тийм ээ. Монгол нутагт Монгол хүн болж төрсөн. Монгол өрхөд нэг сайхан машин очих гээд байна. Энэ сайхан төмөр хүлэг газар уснаа явагч гайхалтай сайхан хурд хүчний хаан. За, одоо бол бүр сүүлд нэр хүндийн баталгаа гэж бас нийслэлд ярьж байгаа. Нийслэлд гэж байгаа тийм. <laughs> Нэр хүндийн баталгаа гэдэг байгаа. Тэгэхээр энэ бол энийгээ дагаад хүний одоо ажил амьдрал бизнес бас өсдөг байгаа. Мэдээж тэр чинь азтай яндаатай аавын хүү гэдэг чинь тийм ээ. Бүхий салбарт гялалзах нь тодорхой. За, ийм байх шүү залуучуудаа. Онцгойлон залуучуудыгаа урьж байна. Одоо тэгэл угаасаа магадгүй ингээл 30 мянган төгрөгөөр Land Cruiser автомашин 300 хожичлоо тий. Нэг сайхан залуу гэр бүл байх юм бол бас гоё үстэй тий. Дөнгөж амьдралаа босгож байгаа, дөнгөж одоо ажиллаж хөдөлмөрлөж байгаа үр хүүхэдтэй болчихсон. Нэг сайхан залуу гэр байх юм бол гэр бүл байх юм бол маш гоё тий. Үнэхээр аз яндаа гэдэг зүйл бол үргэлж таны дэргэд байж байдаг. Харин бид бүхэн тэр азыг атгаж авах хэрэгтэй, боломжийг атгаж авах хэрэгтэй гэдэг нь л одоо таны гарт байдаг шүү гэдгийг хэлэх зүйтэй байх. Магадгүй одоо 30 мянган төгрөгөөр 30 сая төгрөгийн сугалаанд орж өрсөлдөөд та бэлэг бэлгийн дээр бэлэн мөнгө 30 сая төгрөгийг бас хожих боломжтой гэл. Ингээл одоо гоё гоё зүйлүүдийг ярих юм бол илүү дэндүү гоё байна та бүхэн маань. Тэгээ манай монголчууд бол үргэлж одоо бас нэг бие биендээ одоо цаг хугацаанд бас бие биендээ сайхан ерөөлийг хэлдэг, эерэг хардаг, зөв хардаг, аль болох боломжийг хардаг, үнэн зөв зүйл хаана явж гин гэдэг зүйлийг хардаг. Ийм хүмүүс болохоор та бүхэн маань сайхан сугалаагаа аваад ороод ирээрээ. Та бүхнээсээ бол чин сэтгэлийн хүсэх зүйл бол 30 мянган төгрөгөөр та нэг сугалаа аваад ороод ир азтай, одтой, ёндоотой байх юм бол та Land Cruiser 300 автомашиныг атгаад авах нэ. Энэ сайхан одоо төмөр хүлгийн те ингээл сайхан жолооч нь болоо суух нь шүү дээ. За, ингээл одоо машины дотор талын салон бол хэвээ янзын сайхан цэмбийсэн люктэй 2025 оны тэг гүйлттэй суудлынхаа ч одоо гялгар цаас хуулгыг юу нь хуулаагүй тийм ээ. Ийм сайхан автомашин байна да. За, тэгэл урд суудал муудал бол хэвээ хачин сайхан тухтай юм аа. За, ингээд та бүхэн манай сугалаагаа аваад идэвхтэй сайхан оролцоорой гэж бас та бүхнээсээ хүсье. Тэгээд 52 22 14 66 23 гэсэн Хаан банкны дансны дугаарууд бол энэ дээр пин постон дээр харагдаж байгаа шүү. 52 22 14 66 23. За, энэ дансны дугаар руу та бүхэн маань 30 60 90 тийм ээ 120 150 за 180 210 300 мянга гэл те. Ингээд сугалаагаа аваад та бүхэн маань оролцох бүрэн боломжтой гэдгийг та бүхэндээ хэлэх нь зүйтэй байхаа. Тэгээд яг хуу нэг зүйл бол одоо магадлалынхаа хуулиар олон сугалаатай байх юм бол магадгүй та азтан болох магадлал бас өндөр байх боломжтой тий. За, магадгүй үнэхээр аз ёндоотой байгаа та ганцхан сугалаа аваад тэр ганц сугалаагаараа ёндоороо гараад ирэх боломжтой. За, мэдээж бид нар бол чин шударгаар одоо дэлхийн стандартын дагуу тийм ээ стандарт хэмжилзүүн газраар хэмжүүлсэн бөмбөлөг бөмбөлөгний машинаар бол одоо азтнаа тодруулж яг шууд одоо live дээрээ ил тодоор та бүхэндээ азтнаа тодруулдаг. Ямар ч одоо хүний гар орох боломжгүй, хүний одоо хүн хажуунаас нь хөдлөх боломжгүй яг л одоо программын хүчин чадал дээр бол одоо энэхүү сугалаагаа явуулдаг шүү гэж бас та бүхэндээ дахин дахин хэлье. За. За, тэгээ өөр асууж тодруулах зүйл байх юм бол манай одоо үзэж байгаа хүмүүс наашаа асуугаад ороод ирээрээ. Дансаа яахаар байна, ийхээр байна гэдэг зүйл байх юм бол асуугаад ороод ирээрээ гэж бас та бүхнээсээ хүсье. За, тэгээд өөрсдийнхөө утасны Safari болон одоо бас Google Search хэсэг дээрээ болвол Grand Lotto цэг мн гэсэн вебсайтаар одоо зочилж ороод бас одоо энэхүү сугалаандаа оролцох боломжтой. За, мөн одоо энэхүү live-ны pin post-н дээр байгаа 52 22 14 66 23 гэсэн дансны дугаар руу та бүхэн маань нэг сугалааны үнэ болох 30 мянган төгрөгөөр шилжүүлээд л сугалаандаа одоо оролцох боломжтой шүү гэдгийг та бүхэндээ хэлье. За. Ерөнхийдөө бол одоо 20 цаг 52 минут болсон байна. За, одоо хэсэг хормын дараа тэгэл ерөнхийдөө live аа өндөрлөе дөө тий. Тэгээд одоо өнөөдрийн хувьд бол одоо машинаа сайхан гоё үзүүллээ. Гоё ингээд чөлөөтэй талбайд гаргаж ирээд бүх талаас нь тийм ээ урдаас нь хойноос нь дотроос нь гаднаас нь харууллаа, асааж үзлээ, явуулж үзлээ, хөдөлгөж үзлээ. Та бүхэн маань машин дээр бол эргэлзэх зүйлгүй байх. Машинаа илгүү сайн таньж мэдсэн байх гэж бодож байна. Тийм болохоор одоо эргэлзэх зүйлгүйгээр сугалаагаа авцгаая. Тэгээд лайк гээл. Лайк лайк. За тэгээд мэдээч хэрэг бид бүхэн бол одоо Grand Steps-ийн хамт олон бол одоо 7 хоногт 2-3 азтан бол тодруулдаг байгаа. Тэгэхээр энэ 7 хоногт бол одоо өнөөдөр гэхэд бол нэг iPhone 17 Pro утасны эзэн бол одоо Баянхонгор аймгийн харьяалалтай нэг залуу маань сайхан одоо 2 22 3 настай сайхан залуу маань бол азтан болсон байгаа. За одоо энэ бүтэн сайн өдөр буюу 2026 оны 1 сарын 18-ны өдөр бид бүхэн болвол одоо 1000 төгрөгийн сугалаагаар одоо оролцох боломжтой байсан Camry 50 автомашиныхаа одоо азтанг тодруулнаа. Тэгэхээр орой 20 цагаас та бүхэн маань мөн одоо Grand Systems-ийнхаа пэйж хуудастай ойрхон нэгдээд байж байгаарай. За тэгээд одоо сугалааны маань одоо бол зарагдахгүй байгаа. Сугалаа маань 100% дүүрсэн болохоор одоо ингээд бид бүхэн азтнаа тодруулах гэж байгаа. Тэгэхээр бид бүхэн 1 сарын 18-ны 20 цагаас бол Camry автомашиныхаа азтан бол тодруулах нь байна. За мөн одоо маргааш бас дахиад би та бүхэндээ нэг гоё одоо нэг Crown автомашинтайгаа энэ LAN 300-тайгаа хоёуланг нь зэрэгцүүлж байгаад бас нэг сайхан live хийж мэдээллүүдийг та бүхэндээ хүргэнэ гэж бодож байна. Тэгэхээр та бүхэн манай live-тайгаа хамт байгаад сайхан ерөөлийн үгээ хайрлаж байгаарай, тийм ээ. Сайхан сэтгэлээ бэлдээд байж байгаа тийм ээ. Одоо ер нь тэгээд нэг юм амны хишиг гэдэг зүйл чинь амнаас гарч байгаа энэ үг, тийм ээ, амнаас гарч байгаа хүнд ингэж ерөөж байгаа, хэлж байгаа, урам өгж байгаа ингэж энэ зүйл чинь бол хүнд одоо буцаж ирэхдээ үргэлж буян болж ирж байдаг. Таны авшихын үүдийг нээж байдаг, аз ёндоогийг чинь мялааж байдаг, тийм ээ. Танд эргээд сайхан ерөөл гоё цагаан энергийг авчирч байдаг. Тэгэхээр бас та бүхэн маань гоё ерөөлийн үг бичээрэй. За тэгээд манай Grand Systems-ийн хамт олон бол та бүхнийхээ дунд монголчуудынхаа дунд сугалаа худалдаж авч байгаа хүмүүсийнхаа дунд бол олон сайхан гэнэтийн бэлэг surprise-уудыг бол бэлдсэн байгаа. Сар шинийн баяраас өмнө гоё гоё одоо гэнэтийн бэлгүүд гоё гоё зүйлүүд бас задарна шүү манайхаан. Тэгэхээр та бүхэн маань Grand Systems-ийнхаа пэйж хуудастай ойрхон байгаад мэдээлэлтэй нь ойрхон байгаад өдөр болгон лайкаа дараад урмын үгээ хэлээд ерөөлөө хайрлаад ингээд хамт байгаарай гэж бас та бүхнээсээ хүсэх байна. За тэгээд ер нь 5 минутын дараа live-аа өндөрлөе. Дахиад та бүхэндээ мэдээллийг хүргэхэд бол за манайд одоо та бүхэн маань веб хуудас руу маань одоо нэгдээд оръё гэх юм бол Grand Lotto CGMN гэсэн вебсайтаар та бүхэн маань зочилж ороод сугалаагаа худалдаж авах боломжтой. За нэг сугалааны үнэ бол энэхүү Land Cruiser автомашины төлөө өрсөлдөхөд бол 30 мянган төгрөгөөр та нэг сугалааг худалдаж аваад Land Cruiser одоо 300 автомашины төлөө өрсөлдөх боломжтой болох нь байна. За мөн одоо 30 мянган төгрөгөөр сугалаа худалдаж аваад Land 3 үгүй Land биш 30 сая төгрөгийн бас азтан болох боломжтой тий, том боломж, том мөнгө, том боломж, том мөнгө гэсэн энэ сайхан сугалааны азтан болох боломжтой байх нь байна. За тэгээд 1000 төгрөгөөр бас сугалаа аваад ямар ч одоо хүнд санхүүгийн дарамт болохгүй боломжоор 5 сугалаа бол 5 мянгаар, 10 сугалаа бол 10 мянгаар, 20 сугалаа бол 20 мянгаар сугалаагаа аваад за тэгээд одоо iPhone 17 Pro утасны төлөө өрсөлдөх боломжтой. Мөн одоо 2016 онд үйлдвэрлэсэн 2025 оны тийм ээ Crown Royal Ser 2 буюу одоо гайхалтай сайхан төмөр хөлгийн эзэн болох боломжтой гээд энэ одоо боломжуудыг та бүхэн маань атгаад аваарай гэж хүсье. Тэгээ Facebook page хуудас маань бол Grand Systems гэсэн Facebook page хуудас байгаа. За мөн одоо манай вебсайт бол Grand Lotto CGMN гэсэн энэхүү одоо хоёр зүйлээр бол та бүхэн маань мэдээлэл аваарай. Grand Lotto CGMN гэсэн вебсайтаар маань зочилж ороод та бүхэн маань шууд сугалаагаа худалдаад авах боломжтой. Одоо ингээд зурагтай брошюрууд, постерууд байгаа. Тэн дээр дараал оронгуут сугалааны одоо машины мэдээлэл гараад ирнэ, дансны дугаар гараад ирнэ. За ингээд сугалаанд оролцох гэж хэсэг байгаа. Тэн дээр дарангуут утасны дугаараа хийгээл утасны дугаараа хийсний араас шууд сугалааны тоо авах тийм ээ 1 2 3 4 гээл тоогоо сонгоол ахиал дараагийн хэсэг дээр нь дарангуут шууд таны сугалаа одоо тий тэдэн төгрөгөөр тэдэн сугалаа гэж таны утасны дугаар харагдана. Энэ зүйлүүдийгээ баталгаажуулсны дараа дараагийн цэсэн дээр дарангуут шууд хаан банкны ч юм уу одоо ямар нэгэн шууд QPay-ээр төлөхөөр бол QPay-гээр банкны аппликейшнууд одоо төлбөрийн хэлбэрээр гараад ирнэ. Шууд сонгож ороод та бүхэн маань ингээл төлбөрөө төлөөл сугалаагаа авах боломжтой. Хамгийн гол нь гүйлгээний утга дээр нь утасны дугаараа бичих, утасны дугаараа зөв бичиж оруулах л зүйтэй. Манайхан чинь нэг ингээл утасны дугаараа бичсэний ард аз гэж бичдэг тий. Хийморь гэж бичдэг. А ингээл бичих юм бол ерөөсө програм маань танихгүй танд сугалааны код очихгүй гэсэн үг. Тийм болохоор зүгээр л гүйлгээний утга дээр нь та бүхэн утасны дугаараа бичлээ. Утасны дугаар чинь луу чинь манай програм автоматар таны одоо сугалааны дугаарыг бол ингээл тий кодыг явуулаад ингээл таны сугалаа одоо баталгаажаал та албан ёсоор ингээл Grand Systems-ийн хамт олонтой нэгдээл за ингээл одоо энэ гайхалтай сайхан төмөр хөлөг тийм ээ 30 сая төгрөг за тэгээ мянган төгрөгөөр одоо 17 Pro Max утасны эзэн болох нь байна, Crown автомашины эзэн болох нь байна гэл ингээл сайхан одоо гайхалтай сайхан төмөр хөлгүүдийг аз эндоогоо гийгээд авах боломжтой гэдгийг бас та бүхэндээ хэлье. За аз од минь. 1000 түмээр үржих болтугай. Хүрээ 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 гэсэн байна. Ташцэрэн Эрдэнэ бэлэг эгч маань хүрээ хүрээ хүрээ. Аз ивээгээ гэсэн маань хүрээ хүрээ Бэндрия. Энэ сугалаанд би их итгэж байгаа гэж. За Ганболд Булгаа маш их баярлалаа. Мэдээж бид бүхэн бол одоо үргэлж ил тод тийм ээ яг үнэн шударгаар явуулна. Монгол Улсын сангийн яамны сугалаа явуулах тусгай зөвшөөрөлтэй хөрөнгийн биржид бүртгэлтэй буух эзэн буцах хаягтай Гранд Системсийн хамт олон бол та бүхэндээ дэлхийн стандарт болох сүүлийн үеийн тоног төхөөрөмж тэгээд дэвшилтэт технологи болох бөмбөлөгний машинаар сугалаагаа явуулж байна. За бөмбөлгүүдээ албан ёсны хэмжил зүйн газарт нь очиод хэмжүүлээд гэрчилгээ юмыг авцсан байна. Одоо бид та бүхэн маань бол энэхүү фэйс хуудсан дээр пэйж хуудсан дээрээс маань ороод лайвуудыг үзэх юм бол бүгдэнгийг сайхан дэлгэрэнгүй тайлбарлаад өгч байгаа. Тэгэхээр бид нар бол одоо ямар ч эргэлзээгүйгээр тийм ээ ямар нэгэн одоо хар буруу хүн хажуунаас нь орж ирээд хүний гар оролцохгүйгээр бол одоо энэхүү сугалаагаа явуулдаг шүү. За тэгээд хүний одоо санхүүгийн дарамт болохгүй мянган төгрөгөөр сугалаа явуулж аздангуудыг тодруулж байна. Ер нь бол нийтдээ нэг 10 гаруй машиныг өгсөн байна шүү дээ тий хаа. Тийм байгаа 10. Тий 10 гаруй машиныг одоо өгч байна. Одоо 11 дахь 2 дахь машин нь байна уу? Энэ 18-нд 1 сарын 18-нд буюу Toyota Camry автомашиныг одоо тодруулж эзэнд нь өгөх гэж байна. За тэрний араас тэгээд энэ Land 300 байна, дахиад Crown байна гээл тийм ээ. За ингээд одоо та бүхэндээ монголчуудынхаа хувь амьдралд хувь нэмэр оруулах юм гайхалтай сайхан зүйлүүдийг хийж байна. За энэ зүйлүүдийн маань нэг томон эс нь болвол нэг том зүйл нь бол нэг том одоо томоохон үндэс нь бол яалтчгүй сугалаа авч оролцож байгаа та бүхэн минь юм шүү. Та бүхэн минь бие биендээ сэтгэлийн дэм мөргөж бие биендээ одоо гайхалтай сайхан буян болж энэ бол та бүхний минь ач юм шүү. Монголчуудын минь ач юм шүү гэдгийг бас та бүхэндээ хэлье. Та бүхний минь буянаар магадгүй нэг гэр бүл автомашинтай болж, нэг гэр бүл 30 сая төгрөгтэй болж, магадгүй та өөрөө азтан болох юм бол энэ сугалааг худалдаж авсан хүн болгоны сэтгэл ерөөл шингэсэн гайхалтай сайхан төмөр хүлэг, гайхалтай сайхан бэлэн мөнгө тийм ээ аз одно гэж ингэж азтан болж байгаа юм шүү гэдгийг та бүхэндээ хэлье. Тэгэхээр сугалаанд маань идэвхтэй оролцож байгаа, үргэлж биднийг дэмжиж байгаа та бүхэндээ бас чин сэтгэлээсээ баярлалаа гэж бас та бүхэндээ хэлье. Ер нь танайхыг л үнэн сугалаа үнэн шударга гэж бодож байгаа шүү гэнэ тэ Болтхуйг гэнэ баярлалаа. Бид бүхэн бол одоо та бүхнийхээ итгэлийг алдахгүй маш үнэн шударгаар одоо ил тод нүдэн дээр чинь тийм ээ ингэж сугалаагаа явуулнаа. За одоо ингэж гайхалтай сайхан байна. Батхуягтай бас амьдралд нь сайн сайхныг хүсье, аз жаргал хүсье, эрүүл энхийг хүсье. Тийм ээ ийм сайхан одоо ерөөлийн үгийг айлдаж байгаа, ийм сайхан үгийг хэлж байгаа хүн бол үргэлж одоо аз хиймортой ёндоотой байх болтугай. За ингээд 21 цаг 1 цаг болсон байна. 1 минут болсон байна. За ингээд хамтдаа хоёр ахтайгаа Сайхан хураалаад дуусгая да тий. Лайв Лайк дуусгая. Хүрээ. Хүрээ. Та бүхний минь өглөөний замыг алтан нар гийгүүлж, үдшийн замыг мөнгөн сар гэрэлтүүлж, өдөр өдрөөр өөдөж, сар сараар сайжирч, он ондоо дэлгэрч олон үеэрээ жаргаж яваарэ. Монгол ахан дүүс минь. Хүрээ, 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 хүрээ. За ингээд энэ сайхан төмөр хүлгийн дотроос та бүхэнтэйгээ лайваар учран золголоо. Маргааш ахиад орой 20 цагаас за энэ Land 300 автомашин зүүн мөн одоо тэрхүү Crown автомашинтайгаа хоёр автомашинаа зэрэгцүүлж тавьж байгаа та бүхнийхээ бас аз ёнdoог дуудаж аз нь алгандаан багтсан тэр эрхэм хүмүүсийн гэгээн авшихын үүдийг нээж тийм ээ мэдээллийг та бүхэндээ хүргэнэ. За тэгээ сугалаагаа идэвхтэй аваад оролцоорой. За ингээд маргааш болтол баяртай.